Хэргийг чи үзлээ. За, тэгээд бие хамгаалсан гээд хэрэг үүсэхгүй. Гэхдээ чи 1 сая төгрөгийн торгуул хэрэгтэй. Яаж байгаа юм? Бусдын 5 тухайг алдуулсан. Арай арай. Гэхдээ чамайг сурагч гээд хөнгөлөлт үзүүлж болж байна. Мә, нүтий суглаа. Арай арай. Захиралтайгаа уулзаж сургуульдаа буцаж орох болсон. Ээ, ойр тариаг үзээр байх чи дээ. 8 сар. Сургуульдаа буцаж оръё. Ээ, мэдэхгүй дээ. Дотоод журам яаж ч магадгүй. Бас олон юмнууд байгаа. Дүн чинь мортол муу байгаа шүү дээ. Мөнгө. Өө, мэдээж ирэхүгэ. Дүнгийг чинь засалчнаа. 100. Одоо шууд хичээлдээ яваад ор. Ээ, нээрээ ангиа солиж болох уу? Өө, тэгэж чи давраахгүй хөө. Анги руу марш. Өнөөдөр нэг л муу зун сайн тараад байх чи. Орчих агшаа. Ээ, бурхан минь. Миний дуртай суудал. Буцаад орчихлоо шүү дээ. Мó арын хаалгатай хог. Ва. Хичээлд оръё. Харин тийм. А, Б, С. Би 0 орлоо. Яв яв. Ашгүй дээр гараад явчихлаа. Хаалгаа төгч. Я, та яагаад байгаа юм бэ? Ингэж яруулж болохгүй шүү дээ. Миний өмнөөс зөрвөл дүн чинь тэг гаргана шүү. За. Ее. Халуус тасарсан юм уу даа? Халаал хэзээ ирэх юм болоо. Ее, түгжээд хаячих. Өө хөрх. Үгүй. Бро, хаалгаа нээчих юм чи оръё. Чадахгүй наа. Яаж байгаа? Багш дүн хасна гэсэн. Өө муу. За. За. Жижүүрээс хэлээд авах болсон. Түлхүүр авах гэсэн юм. Юу вэ? Анги цоожтой юм аа. Авах хэрэг байна надад. Өө, түлэг. Над чинь худлаа. Чи яваатаа чи холд. Би анги руу эргэж орохгүй. Аа? Дотор нь хүн байгаа. Худлаа шүү. Жижүүрээ. За баяртай. Ёо, нэг тэнэг хар юмнаас болоод орч чадсангүй гэж. Орон байрны хулгайчаас сурсан чадвараа ашиглах. Энэ хэн хаалгатай ноцолдоод байна. Өшөө бэлгүүг хаалгатай ноцолдоод байна. Сайн байна уу та? Хааш. За хүүхдээ. Бэлгүүгийг ангиас түрүүлж цоож гаргасан хүүхдэд 100 өгнө. Мэдлээ. Би та нарыг бүгдийг чинь болгож тавь. Ууч дандаа. Миний дүн унахтаа тавь. Та нар арай миний 100 100 байсан. Дүн 99 болох гэдэг шүү дээ. За, би сая зар авсан санаа зовох юмгүй гоё л. Өө, шинэ чи юу болоод байгаа юм бэ? Би саяжингаа камер харлаа. Дулмаа шиг өнөөдөр ажлаас гарч байна. Болохгүй. Энэ бэлгүүг чөтгөр дэвсэн гэсэн. Солиор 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 битгий солиор. Эндээс гар Дулмаа. Яа, би эргэж ирнэ бэлгүүгээ. За, маргаашнаас өөр багш орно. Ямар хүн бэ? Монгол улсын долоо өдөрийн элдвийн орон аймар мундаг хүн байгаа. Ашгүй. Энэ нөгөө сургууль.